Bloomberg ярилцлага хэлж байна. Би энэ удаагийн дугаарт Азийн хөгжлийн банкны Монгол улс дахь суримтлуулагч хадагтай Ёлонда Ломинтай ярилцгаж байна. Монгол улсын эдийн засгийн төлөө учиржуулах эрсдлүүд болон Азийн хөгжлийн банкнаас хэрэгжүүлж байгаа томоохон төслүүдийн талаар бид түүнтэй ярилцах болно. Монгол улсын талаар, Монгол улсын энэ оны төлөв, эх оны төлөвийн талаар бид түүнтэй хэлэн далангүй ярилцлагыг хийж байна. Ёлонда, Bloomberg тавтай морил. Баярлалаа. Азийн хөгжлийн банкнаас танилцуулсан Монгол улсын энэ жилийн эдийн засгийн өсөлтийн төлөв нэлээд эерэг байсан гэж би хувьдаа дүгнэж байгаа. Энэ таамгийг гаргахад ямар хүчин зүйлс нөлөөлөв? Засгийн газраас болов уу? Түүх эдийн мөчлөгн тэгж таарч байна. Эсвэл өөр зүйлээс болов уу? Маш олон хүчин зүйл нөлөөлсөн л дөө. Бидний дэвшүүлж байгаа эерэг төлөв мэдээж түүхийн эдийн үнээс шалтгаалсан. Монголын эдийн засагт чухал нөлөөтэй голлох түүхийн эдүүдийн ханш өсөлтөө хадгалах хандлагатай байна. Мөн олон улсын валютын сангийн удирдлагыг хэрэгжүүлж байгаа хөтөлбөрийн үр дүнд Монголын засгийн газар болон зах зээл итгэх итгэл сэргсэн. Энэ нь зээлжих зэрэглэл сайжирч гадаад зах зээлд нэвтрэх чадамжийг сайжруулсан. Энэ бүх хүчин зүйлүүд нийлээд эдийн засагт эерэг нөлөө үзүүлж байна. Уул уурхайн салбарын гинтийн өсөлт тээвэр гэх мэт бусад салбарт нөлөөлж байгаа. Өөрөө өөрийгөө тижээж тэтгэж байгаа механизм гэж хэлж болно. There is two versions of the story in Mongolia. Монголд яг одоо хоёр өөр сонголт яваад байна л да. Нэг жилийн өмнөхтэй харьцуулахад нөхцөл байдал сайжирсан байна. Эдийн засаг төсвийн алдагдал зэрэг үзүүлэлтүүд сайжирсан. Яг юу үүнд нөлөөлвөө гэдэг хоёр хариулт байгаа юм л да. Нэг нь засгийн газар хийж чадах бүх зүйлээ хийсэн. Эдийн засгийн бодлого нь үнэхээр оновчтой байсан гэж үзэж байна. Харин нөгөө нь олон улсын валютын сангийн хөтөлбөр үнэхээр сайн байсан. Мөн түүхийн эдийн үн эдийн засаг сайжрахад бага зэрэг эсвэл ихээр нөлөөлсөн. Яг аль хөлбөр нь танд илүү үнэн юм шиг санагдаж байна. At the risk of sounding eclectic. Тойруулж байгаа юм шиг санагдаж магадгүй л дээ. Гэхдээ би макро эдийн засагч гэдэг утгаараа альва зүйлсийг том зургаар нь харж уялдаа холбоог нь олохыг хичээдэг. Тиймээс би хоёулаа нөлөөлсөн гэж хэлмээр байна. Аль аль нь л өөр өөр ингэсэн нөлөөг үзүүлсэн. Түүх эдийн зах зээлээс өндөр хамааралтай эдийн засагтай учраас мэдээж Монголд олон улсын зах зээлийн хандлагууд нөлөөлдөг. Монголын удирдах чадахгүй гадаад зах зээлийн хүчин зүйлүүд эдийн засагт чинь нөлөөлдөг. Тиймээс түүхийн эдийн ханш гэх мэт хүчин зүйлс тогтвортой, Монголд ээлтэй орчин, өчлөгтэй байх нь маш чухал. Альва улсыг хөгжүүлдэг зүйл нь ганцхан дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт биш. Зөв бодлогоор удирдах нь ч маш чухал. Одоо бол Монгол улсын засаг захиргааны бодлого тодорхойлох үйл явц ердийн гормоор явагдаж чадахгүй байгаа. Монгол олон улсын валютын сангийн удирдлагын дор бодлогоо тодорхойлж бүтцийн шинжилэл хийх шаардлагатай байгаа юм. Зарим өөрчлөлтүүд нь үнэхээр хэрэгжүүлэхэд бэрхшээлтэй, хүндрэлтэй байж мэднэ. Би энд нэг зүйлийг онцлмоор байна. Монголын засгийн газар маш богино хугацаанд мөнгөний бодлого, сангийн бодлогоо мэдэгдэхүйцээр сайжруулж чадсан. Гадаад валютын нөөц 5 сарын хугацаанд 3 тэрбум Америк долларт хүрч өслөө. Бид дөнгөж жилийн өмнө л энэ үзүүлэлтүүдэд үнэхээр санаа зовниж байсан шүү дээ. Мөн төсвийн алдагдлын дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь хэмжээч сайжирсан. Төсвийн удирдлага үнэхээр их сайжирсныг дурдмаар байна. 2017 оны эдийн засгийн үзүүлэлтүүд үнэхээр сайн гарахад гадаад дотоод эерэг хүчин зүйлсийн аль аль нь нөлөөлсөн гэж би бодож байна. 5.1% өсөлт бол бидний хувьд үнэхээр гинтийн байсан. Бид үнэхээр баяртай байгаа. Энэ хандлага дараа жил ч гэсэн үргэлжилнэ гэж та бодож байна уу? Магадгүй тэрний дараа жил ч гэсэн. Эдийн засгийн үзүүлэлтүүдийг удирдах боломжтой хэвээр байгаа юу? Тийм гэж бодож байна. Мэдээж ямар ч төлөвт дээшээ доошоо хэлбэлзэх үе бий. Дэлхийн түүхийн эдийн зах зээл гарч байгаа огцон өөрчлөлтүүд Монголын эдийн засагт нөлөөлөх нь гарцаагүй. Энэ бол Монголын бодит байдал. Макро эдийн засгийг тэнцвэржүүлэх бодлогоо үргэлжлүүлэхэд бид анхаарах хэрэгтэй. Мөн оюу толгой, таван толгой зэрэг уул уурхайн салбарын томоохон төслүүдтэй холбоотой асуудлууд анхаарал татсан хэвээрээ байх болно. Аль нэг төсөл нь эрчимжиж эсвэл удаашрвал Монголын эдийн засагт нөлөөлнө. Жишээ нь 5 толгойн төслийн үйл ажиллагаа эрчимжиж эхэлвэл Монголын эдийн засгийн өсөлтөд асар чухал нөлөөтэй. Хэрвээ төслийн хэрэгжилт хойшлбол үр нөлөө нь 2020-21 он хүртэл хүлээгдэнэ.
delayed. We will have to wait until perhaps 2020 or 2021 to have the effect. Most likely it's going to be delayed because Хойшлох магадлал нь илүү өндөр байгаа болов. Хөгжилтэй гэмээр нэг баримт дурдъя л да. Өнгөрсөн сард бид дулааны 5 дугаар цахилгаан станцыг барих шийдвэр гаргасны 25 жилийн хувьд тэмдэглэсэн. Нэлээд урт хугацаа өгөөд. Миний санахын 5-7 төсөлч гэсэн яригадад нэлээд хугацаа өнгөрч байгаа. Найдвар тасраагүй л байна. Маш том төсөл шүү дээ. Магадгүй дэлхийн хамгийн том төсөл байж мэдэх юм. Тиймээс хэрвээ 5-7 төсөл амжилттай хэрэгжүүл эдийн засгийн өсөлтөд маш том дэмжлэг үзүүлнэ. Та Монголыг маш сайн мэдэх хүн. Сүүлийн жилүүдэд хэрхэн хөгжиж байгааг нь харсан. Эргээд харахад Монгол улсын хөгжлийн явцад хамгийн хэцүү эсвэл цөхөрмөр санагдаж байсан зүйл нь юу вэ? Магадгүй танд өөрөөр мэдрэгдсэн ч байж болох юм. Яг ямар хүчин зүйлсийг та нэрлэх байсан бол? Монголын засгийн газартай хамтран ажиллаад аль хэдийн 27 жил өнгөрсөн байна. Хамтын ажиллагаандаа сэтгэл ханамжтай байдаг. Бид энэ хугацаанд Монголын бүх хил хэсэгт хүрч ажиллаж чадсан гэж бодож байна. Бараг бүх л салбарт хүрч ажиллаж чадах үз нөөц боломжтой байгаадаа бид баяртай байдаг. Бидэнд өөр төрлийн салбаруудад ажиллах боломж олгосон. Байгаль орчин, дэд бүтэц гэх мэт. Энэ нь бидний хувьд үнэхээр нэр төрийн хэрэг. Бид өөр салбаруудад оролцоотой байснаар эдгээр салбаруудыг хооронд нь нийцүүлж уялдуулах боломжтой болж байгаа юм. Зорж байгаа зүйлээ аль болох хурдан хэрэгжүүлээд үр дүнг нь үүсгэхийг хүсдэг. Тэгж байж л нийгэм, эрүүл мэнд, боловсрол зэрэг салбаруудад хүрч хүмүүст нь тусалж чадна шүү дээ. Гэхдээ заримдаа бидний ажил улс төрийн мөчлөгөөс хамааран саатаж хойшлох тохиолдол гардаг. Мэдээж дэлхийд даяар эдийн засгийн мөчлөг нь улс төрийн мөчлөгийн нөлөөгөөр өөрчлөгдөж байдгаа гэдгийг бид мэднэ. Гэхдээ Монголд улс төрийн мөчлөг хэтэрхий богино байгаа юм шиг санагддаг. Маш олон засгийн газар солигдож, зарим нь нэг жил хагасын хугацаатай байх ч тохиолдол гардаг. Энэ бол хэтэрхий богино хугацаа. Учир нь улс төрийн мөчлөг болгоны дараа бид бүх зүйлээ дахиад л эхлэх хэрэгтэй болдог. Энэ нь бидний төслүүдэд нөлөөлдөг. Бидний төслүүд тодорхой яамнуудын үйл ажиллагаатай холбоотой байдаг. Сайд, түүний багтаа нэгт уялдаатай хэрэгждэг. Ихэнх тохиолдолд шинээр томилогдох баг бидний төслүүдийг нэг их сайн мэддэггүй. Анхнаас нь оролцоогүй мэдэхгүй төс шүү дээ. Тиймээс стандарт шаардлагууд гихчлэн бүх зүйлийг эхнээс нь тайлбарлаж өгөх хэрэгтэй болдог. Үүнээс болж зарим төслүүд маань 5-6 сараар ч хойшлох тохиолдол байдаг. Дэд бүтцтэй холбоотой төслүүд дээр бол улирлын чанартай асуудлууд гардаг. Бүтээн байгуулалт хийх улирал богино шүү дээ. Хэрвээ цаг хугацаагаа сайн зохицуулахгүй бол зарим төсөл 1 жилээр ч хойшилж болдог. Нийгмийн цөөнхөд их хөрөнгө төлөрч гисэн харин олонхот нь хүрэлцэхгүй байна. Тиймээс хөрөнгөө зөв хуваарлж, зөв хүнд хүргэх ёстой. Азийн хөгжлийн банкнд бид талархах хэрэгтэй гэж санагдав. Учир нь тусламж хамгийн хэрэгтэй байдаг Монголын нийгмийн салбаруудад хөрөнгө оруулалт хийж дэмжлэг үзүүлдэг олон улсын байгууллага тийм ч олон биш шүү дээ. Сүүлийн 200 гаруй сая $200 хөрөнгө оруулалт энэ хөтөлбөрийн нэг хэсэг байсан уу? Эсвэл шин зүйл үү? Азийн хөгжлийн банкыг Азийн орнуудад томоохон дэд бүтцийн төслүүд хэрэгжүүлдэг гэдгээр нь хүмүүс мэднэ. Гэхдээ банкч бас өөрчлөгдөж, хэрэгцээ шаардлага дасан зохицож байгаа. Нэг их шин чиг хандлага байхгүй ч сүүлийн жилүүдэд бид нийгэмд чиглэсэн бодлоготой ихээхэн ач холбогдол өгч байгаа. Ялангуяа Монголд бид нийгмийн салбарт ихээхэн анхаарч байна. Хөгжүүлэх шаардлагатай их чухал талбар. Өнгөрсөн онд гэхэд л Монголын засгийн газартай 3 чухал ажиллагааны хүрээнд хилцээр байгуулсан. 3 нэн чухал асуудлыг өнөөлсөн. Юуны түрүүнд Улаанбаатарын агаарын чанар. Бид бүгд л хор уршгийг нь хүртэж байгаа. Тиймээс засгийн газартай агаарын бохирдлыг бууруулж агаарын чанарыг сайжруулах чиглэлд хамтарч ажиллах хилцээр байгуулсан.
Үүний дунд нийтийн эрүүл мэндийг сайжруулж, алсдаа олон эерэг үр дагавар авчрахад түлхэц үзүүлэхийг зорж байна. Мөн боловсролын салбарыг чиглэсэн хилцээрт гарын үсэг зурсан. Бид Улаанбаатар болон зарим аймгийн төвүүдэд 35 шинэ сургууль цэцэрлэгийг барьж засварын ажлыг гүйцэтгэнэ. Нийтдээ 10,000 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай сургууль цэцэрлэг байгуулахад анхаарч байна. Зарим сургууль, ялангуяа Улаанбаатарын сургуулиудад олон ээлжээр хичээл ордгийг шийдвэрлэхийг зорж байгаа. Гурав дахь нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг чиглэсэн маш өвөрмөц төсөл. 51 жилийн түүхэндээ Азийн хөгжлийн банк анх удаа ийм төсөл хэрэгжүүлж байгаа нь энэ. Монгол улс ийм төсөл хэрэгжүүлсэн анхдагч орн гэдгийг бахархалтайяа хэлмээр байна. Энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг их өөр өнцгөөс харахад түлхэц үзүүлэхэд чиглэсэн. Ихэвчлэн хөгжлийн бэрхшээлтэй гэхээр л тусламж санаанд ордог. Харин бид хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг сургаж, чадваржуулж, нийгмийн үн цэнтэй гишүүн болон хөлмөр эрхлэх боломж олгохоор ажиллаж байгаа. Бусдын л адил энгийнээр амьдрах боломж олгоход шаардлагатай дэд бүтцийг бий болгож, бие засаадуудыг арилгахад анхаарч байна. Тэдний хэрэгцээнд нийцсэн байгууламж, үйлчилгээ хэрэгтэй. Амьдрахад нь туслах мэргэжлийн хүмүүс шаардлагатай. Бас нэг чухал зүйл нь бага насны хүүхдүүдийн хөгжлийн бэрхшээлийг эрт илрүүлэх. Олон орны туршлагаас харахад бэрхшээлийг эрсдэд нь илрүүлж чадвал эмчилж, бүрэн арилгах боломж өндөр байдаг. Энэ нь насанд хүрсний дараа тулгарч болзошгүй хүндрэлийг арилгаж, багасгахад тустай. Quite a wonderful set of projects. Маш хэрэгтэй төслүүд. Нэлээд хэдэн жил үргэлжлэх байх тийм үү? Тэгнэ жишээ нь агаарын бохирдлын эсрэг төсөл харьцангуй богино хугацаатай 2 жил хүрэхгүй үргэлжлэх байх. Нөгөө хоёрт нь илүү хугацаа шаардна. Сургууль цэцэрлэг барихад урт хугацаа хэрэгтэй. Мөн барилгын улирал богинохон шүү дээ. Тиймээс 5 жил орчим хэрэгтэй байх. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд чиглэсэн төсөлд ч бас тусгай дэд бүтц шаардагдана. Тиймээс бүрэн хэрэгжих хүртлээр илүү олон жил хэрэгтэй болдог. Ерөнхийдөө төсөл ихэвчлэн 5 жил үргэлжилдэг. Obviously there is a wide and Монголд орлогын тэгш бус хуваарлалт газар авч байна. income distribution obviously. Ялгаа улам нэмэгдэж байна. Маш олон баян хүн бий. Even more. Ихтэй бүрч олон ядуус байна. As an economist Эдийн засгийн хувьар Монголыг бүхэлд нь харахад ямар чиглэлээр төсөө зарцуулах нь өнөөдрийн эдгээр асуудлыг шийдэх бол үнийг шийдвэрлэх боломжтой юу? spending could solve the problem that Mongolia currently have. Do you think those can be solved in a way? I have to say that in comparison Жил төстэй орнуудтай харьцуулахад Монгол нийгэмд чиглэсэн хөтөлбөрт хавьгүй хөрөнгө зардаг. Гэхдээ өөр өгөөж талаас нь харуул сайжруулах боломж бий. Ижил хөрөнгө зарцуулаад илүү үр дүнд хүрэх боломжтой. Би энэ асуудлыг шийдвэрлэхээр засгийн газартай хамтран ажиллахыг зорддог л доо. Хоёр зүйлийг чухалчлан хэлмээр байна. Нэгдүгээрт зорилтод бүлгээ зөв тодорхойлох. Хинт хүрэх вэ гэдгээ сайн тодорхойлох хэрэгтэй. Таны хэлсэнчлэн Монголд орлогын тэгш бус хуваарлалт өндөр байна. Нийгмийн цөөнхөд их хөрөнгө төвлөрч гисэн харин олонхот нь хүрэлцэхгүй байна. Тиймээс хөрөнгөө зөв хуваарлаж, зөв хүнд хүргэх ёстой. Гэхдээ хэлэхэд амархан ч хэрэгжүүлэхэд хэцүү чухал ажлууд гэдгийг мартаж болохгүй. Харин энэ тусламжийг авах шаардлагатай хүмүүсийн мэдээллийн санг бүрдүүлэх зэрэг авч хэрэгжүүлэх боломжтой ажлууд бий. Хоёрдугаарт төслүүдээ нэгтгэх. Монголд одоогоор 72 тусламжийн хөтөлбөр хэрэгжиж байна. Мэдээж ийм олон төсөл хэрэгжиж байгаа учраас хэрэгжүүлэлт төвөгтэй болох асуудалтай. Ийм олон хөтөлбөр зэрэг хэрэгжүүлж байгаа тохиолдолд зохион байгуулалтын зардал их өндөр тусах эрсдэлтэй. Мөн мэдээж давхцал гарна. Тиймээс давхцал үүсгэлгүй зохицуулт хийх тун амаргүй. Зохион байгуулалт маш сайн л байхгүй бол бид олон яамд зэрэг хэрэгжүүлж байгаа төслүүд давхардна. Тиймээс энэ 72 төслийг нэгтгэж зохион байгуулах нь маш чухал. Иргэдийн жинхэнэ хэрэгцээнд нийцсэн нэг эсвэл цөөн хэдэн төсөл болгож нэгтгэх хэрэгтэй.
Гэхдээ түрүүн хэлсэнчлэн хэрэгжүүлэхээс хэлэх нь амархан. Учир нь төслүүдийг нэгтгээд эхлэхэд нэг талдаа ашигтаж нөгөө төслийн багийнхан хохирч гээд байдаг. Системийг бүрэн зохион байгуулалтад оруулж төслүүдийг нэгтгэгтэл аль аль талын ашиг сонирхлыг боломжоор тэнцвүүлээд л явах хэрэгтэй. Илүү сайн менежмент, байгаа зөв онолсон ажиллагааг та онцоллоо шүү дээ. Саяхнаас хүүхдийн мөнгө дахин олгох тухай яригдах боллоо. Өнгөрсөн онд бидэнд мөнгө байгаагүй. Энэ онд мөнгөтэй болчихдог нь хачирхалтай. Хүүхдийн мөнгө олгохоор болчихно. Муу зүйл гэх гээгүй юм шүү. Зүгээр л энэ хандлага арилахгүй байна гэх гэсэн юм. Тийм ээ, энэ тал дээр бодлогодоо хэрэгжүүлэх ажлаа маш зөв тусгасан байх шаардлагатай. Үйлчлэгийн чанартай ажиллаж болохгүй. Гэтэл Монголд эсрэгээрээ тухайн цаг үедээ тохируулчихдаг мөчлөгийн шинжтэй бодлого хэрэгжиж байна. Эдийн засаг сэргээд эхлэхээр дэмжлэгийн чанартай бодлого хэрэгжиждэг. Харин гадаад хүчин зүйлд өөрчлөлт орохоор хүндэрдэг. Монголын эдийн засгийн хямралын гол өдөөгч нь гадны хүчин зүйлс байгаа шүү дээ. Таварын хаан шунмагц хүндрэлийг даван гарах хөрөнгө байхгүйгээ ухаардаг. Нөхцөл байдал хүндэрдэг. Харин танайх мөчлөгийн бус бодлоготой байсан бол өсөлтийн үед хөрөнгөө хөрөнгөлүүлж үүнийгээ хүнд үед ашиглах болно. Төрийн бодлогын менежментийн амин сүнс нь гэхүү дээ. And this is a very important aspect of economic policy management. Most of the overall not just politicians but also Үсэд байгаа асуудлууд данганц улс төрчид гэлтгүй нийт нийгмийн хандлага сэтгэхүйгээс эхэлтэй юм шиг санагддаг л да. Би өөртөө энэ асуултыг байнга тавьдаг. Жишээ нь Нью-Йоркийн гудамжаар явж байтал ёстой янзтай машин хажуугаар өнгөрвөл бүгд л би ийм машинтай болондоо гэж боддог шүү дээ. Чармааж ажиллана гэдэг. Капитализмын амин сүнс юм. Харин Монголд бол бүгд л өөрийн мэдлгүй автоматар буруу замаар л авсан машин байна да гэж боддог. Монголчуудын сэтгэхүйтэй холбоотой гэж бодож байна уу? Хариулахад маш хэцүү асуулт байна. Үнэндээ мэдэхгүй юм аа. Таныг надаас илүү хүмүүсийг сайн мэднэ гэж бодож байна. Таны бодол ортой байх. Би хувьдаа машин хараад алмаарахгүй байхаа. Энэ зүгээр жишээ шүү дээ. Ихэнхдээ хүмүүс баячуудын гайгаар би ядуу амьдарч байна гэж боддог. Нөгөө талаас нь хардаггүй. Тийм ээ. Би ч бас эдэн шиг баян амьдарч болно гэж боддоггүй. Нийгмийн шинжтэй асуудал юм да. Жүтгэрийн тойргийн эргүүлэгт хүч нэмээд байх шиг. Тийм ээ, ерөнхийдөө ихэвчлэн нийгмийн сэтгхүйд нэвччихсэн байдаг. Монгол социалист системийн бүрэлдэхүүн байсан олон жилийн түүхтэй. Тэндээс системийн шилжилт хийсэн. Шилжилт хэдхэн жилд хийгдчихдэггүй. Их урт хугацаа шаарддаг. Зөвхөн зах зээлийн ажиллагааг биш, нийгмийн сэтгхүйд хувьсал хийх шаардлагатай. Шинэ нөхцөлдөө зохицох хэрэгтэй болно. Энэ нь мэдээж илүү хэцүү, бас урт хугацаа шаарддаг. Маш өөр нийгэмд амьдарч байсан нийгмийн бүлэг байгаа. Социалист дэглэмтэй байсан орнуудад чанартай нийгмийн үйлчилгээ үнгүй ойлгогдож ирсэн байдаг. Иргэдэнд байх л ёстой зам ёсны юм шиг ханддаг. Гэтэл зах зээлийн системд шилжмэгц хувьчлал явагдана. Маш өгөөмөр социалист нийгмийн халамжийн системд дасчихсан хүмүүс цочирдно шүү дээ. Өөрөөр амьдрах хэрэгтэй болно. Ийм л зарчмаар явдаг. Хөдөө орон нутагта ажил орлогогүй байгаа хүмүүс хот руу шилжиж ирсээр байна. Хотод амьдралаа залгуулахыг хичээж байгаа. Ингэснээр гэр хороолол хаяагаа тэлж асуудлыг шийдэхэд улам төвөгтэй болж байна. Азийн хөгжлийн банк маш олон төсөл хэрэгжүүлж байна. Олныг хэрэгжүүлсэн, одоо ч үргэлжлүүлж байна. Бахархмаар ажилласан гэдгийг дахин хэлье. Мэдээж маш их хөрөнгө зарцуулсан. Гэхдээ таны бодлоор хөрөнгө мөнгө огтхон ч ашиглалгүйгээр Монголд өөрчлөлт хийе гэвэл юу хийх вэ? Хийх зүйл олон бий. Монголчуудын амьдралыг дэвшлүүлэх нь бидний ажлыг утга учиртай болгодог. Мэдээж амаргүй. Гэхдээ асуудалгүй бүгд амархан байсан бол бидний хэрэг байхгүй шүү дээ.
Шийдвэрлэх ёстой олон үндсэн хэрэгцээ байгаа гэж бодож байна. Тэр дундаа нийгмийн халамжийн бодлого. Одоо ч олон хүүхдэд суралцах, сургуульд элсэх боломж олдохгүй байна. Ялангуяа аслагдсан нутаг, нүүдэлчин гэр бүлүүдэд хүнд байгаа. Энэ асуудлыг шийдэх хэрэгтэй. Заавал Баруун аймаг гэлтгүй, хажууханд Улаанбаатарын гэр хороололд асуудал хүнд байна. Гэр хороолол Улаанбаатар хотоосоо ч томорчихлоо. Гэтэл маш энгийн үндсэн хэрэглээгээ хангах үйлчилгээ авч чадахгүй байна. Хүн бүрийг ус, цахилгаан, дулаанаар хангах амаргүй л дээ. Нийтэд нь харвал Улаанбаатар хотын даац ийм олон хүнийг шингээж дийлэхгүй байна шүү дээ. Гэр хорооллыг ус, дулаанаар хангах хэрэгтэй байна. Гэтэл бололцоо хязгаарлагдмал. Бид энэ хүрээнд маш их хөрөнгө оруулалт хийсэн. Нөгөө талаараа хотын төлөвлөлтийг шийдвэрлэх хэрэгтэй байна. Үүсчихэд байгаа асуудлуудын нэг үндэс нь Улаанбаатарыг чиглэсэн шилжилт хөдөлгөөн маш хурдан явагдсан. Ийм богино хугацаанд 850 мянган хөдөө орон нутгийн иргэдийг шингээх хүнд. Одоо гэр хороололд суурьчихсан байгаа. Нэг өдрийн дотор хийчих ажил биш. 5-10 жил ч хангалтгүй. Хотын иргэдийг чухамдаа 2 дахин өсгөчлөө шүү дээ. Өөрөөр хэлбэл хүн амын хурдцтай өсөлтийг хангах эмнэлэг, сургууль, үйлчилгээ алга. Мэдээж хэрэг маш сайн хотын төлөвлөлт асар их хөрөнгө хэрэгтэй. Хугацаа хүлээцтэй байдал хэрэгтэй. Маш өргөн удам нутагтай улсын хүн амын хагасаас олон нь ганц хотод төвлөрчихсөн байна. Сорилт ч гэсэн бас нэг талаараа боломж шүү дээ. Мэдээж тийм. Бид үндсэн дэд бүтцийг сайжруулахаар гэр хороололтой их ойр ажиллаж байгаа. Цэвэр ус, эрчим хүч дулаанаар хангаж, бохирдлыг бууруулан, хүсийн хэмжээнд нийтийн тээврийг сайжруулахад анхаарч байна. Зарим замыг засах зэргээр ажилласан. Гэхдээ маш том газар шүү дээ. Гэр хороолол бидний ажилд гүйцэтгэх хэрэггүй хурдтай тэлж байна. Азийн хөгжлийн банк засгийн газартай саяхан байгуулсан хэлэлцээрт Улаанбаатар хотын агрын бохирдлыг бууруулахад дэмжлэг үзүүлэх тухай тусгагдсан талаар та дурдлаа. Монголын жирийн иргэн Улаанбаатар хот агрын бохирдлоос салж эхлэх талаар хэр өөдрөг хүлээлттэй байх боломжтой вэ? Хотын цөөнгүй хэсэгт бохирдол маш өндөр түвшинд байгаа шүү дээ. Хотод агарын чанарыг сайжруулах асуудлыг шийдэх нь цаг хугацаа шаардсан ажил. Олон жилийн өмнөх Лондон хот гэх мэт жишээ олон байна. Лондончууд энэ асуудлаа шийдэхэд их хугацаа орсон. Ер нь бүх цахилгаан станцаа хотоос нүүлгэх шаардлагатай болсон. Яагаад гэхээр Лондоны хүн ам огцом өссөн. Тэгээд хот хэлснээр хотоос маш хол байсан цахилгаан станцууд хотын нэг хэсэг болж хувирсан юм. Бүх цахилгаан станцуудыг нүүлгэх, үүнтэй зэрэгцээд илүү цэвэр эрчим хүчний их үүсвэрлүү шилжих нь цаг хугацаа шаардсан үйл явц байсан. Мөн Хятадыг өөр нэгэн сайн жишээ болгож болно. Бүс нутагтаа Монголтой ойролцоо байрлалтай. Тус улс 20 жилийн өмнө эхлүүлсэн хөрөнгө оруулалт бусад арга хэмжээний эхний үр дүнгээ одоо л үзэж байна. Тийм учраас цөөн хэдэн арга хэмжээ ганц хоёр үйл ажиллагаа явуулаад бохирдол арилчихна гэж хэлж болохгүй. Гэхдээ Монголын тухайд нэг сайн зүйл нь юу вэ гэхээр гэр хорооллын айл өрхүүд түүхийн нүүрс түлж байгаа. Тийм учраас энэ байдал нь асуудлыг хурдан шийдэж болно гэсэн найдварыг бидэнд төрүүлж байна. Гэхдээ энэ тийм ч энгийн биш. Зөвхөн гэр хорооллын асуудал биш. Агарын бохирдлын өөр нэг их үүсвэр болох тээвэртэй холбоотой бодлогын зохицуултыг бий болгох нь зүйтэй. Маш үр ашигтай байгаль орчин дээлтэй нийтийн тээврийн системийг хөгжүүлэх хэрэгтэй. Үүнээс гадна хот төлөвлөлтийн арга барилаа өөрчлөх шаардлагатай байна. Хот төлөвлөлтийг илүү ногоон хөгжил рүү чиглүүлэх хэрэгтэй байгаа. Эрчим хүчний төвлөрөлт, хот төлөвлөлт болон нийтийн тээврийн төлөвлөлтөд уялдуулж нэг төлөвлөгөө болгох хэрэгтэй байна. Бохирдлын асуудлыг шийдэхдээ эдгээрийг харгалзан үзэж болно гэсэн үг. Яагаад гэхээр бохирдол нь хотын эдгээр асуудалтай холбоотой шүү дээ.
Үүн дээр нэгдсэн арга барилаар ажиллах шаардлагатай. Улаанбаатар хотын төлөвлөлтийг хийж байгаа одоогийн практикийг өөрчлөхөд мэдээж хугацаа орно. Зуух тараах ч юм уу сайжруулсан түлш олгох нь амар хялбар хэсэг нь. Мэдээж богино хугацаанд чухал нөлөөтэй. Бохирдлын гол их үүсвэрийн нэгийг нь хязгаарлаж байна гэдэг утгаараа. Гэхдээ эрчим хүч, тээвэр, хотын ерөнхий бодлого зэрэг холбоотой бүх асуудлуудыг урт хугацаанд шийдээд явах шаардлагатай. Би юутай харьцуулахыг хүсэж байна вэ гэхээр хятадын бохирдол бол ажил дөрвөлтөөс үүдсэн бохирдол. Нэг талаасаа энэ бол сайн зүйл. Үйлдвэрлэлтэй холбоотой гэдэг утгаараа шүү дээ. Монголын хувьд ядуурлаас үүдэлтэй бохирдол нүүрлээд байна. Юу ч үйлдвэрлэхгүй байгаа хэрнээ ард түмэн тэдний эрүүл мэнд хохирсоор байна шүү дээ. Тийм учраас шийдэхэд илүү хүнд болж байгаа юм. Энэ бол ард иргэдтэй шууд холбоотой асуудал. Хөдөө орон нутагтаа ажил орлогогүй байгаа хүмүүс хот руу шилжиж ирсээр байна. Хотод амьдралаа залгуулахыг хичээж байгаа. Ингэснээр гэр хороолол хаяагаа тэлж асуудлыг шийдэхэд улам төвөгтэй болж байна. Монгол улс нэлээд хүйтэн сэрүүн цаг агаартай улс. Ялангуяа өвөлдөө маш хүйтэн. Тийм учраас хүмүүс битгий гал түл гэж хэлэхэд үнэхээр хэцүү. Олон улсын хувьд аваад үзвэл энэ асуудлыг эвтэйхэн шийдсэн ямар практик байдаг вэ? Утаагүй гэгддэг зуух тараах уу? Эсвэл иргэдэг орон сууцчлуулах уу? Smoke, or is it just to take them into an apartment buildings and Миний бодлоор үргэлж хосолсон шийдлийг ашигладаг. Иргэдийг төвийн халаалалт холбогдсон орон сууцнд оруулах нь асуудлын үлэмж хэсгийг шийдлэх гэсэн үг. Гэхдээ орон сууц барихад газар хэрэгтэй. Лондон хотын хувьд Монголд газраас их зүйл алга шүү дээ. Тийм ээ. Гэхдээ орон сууцнууд нийтийн үйлчилгээнд дэд бүтцэд холбогдохын тулд ойр байршил чухал. Энэ бол нэг сонголт. Миний ойлгосноор бүгд найрамдах Солонгос улсын засгийн газар орон сууц барих шаардлагатай санхүүжилтийн асуудал дээр Монголын засгийн газартай хамтран ажиллаж байгаа. Үүнээс гадна бид гэр хороололд эко дүүрэг, эко сууцуудыг байгуулах төсөл дээр ажиллаж байна. Энэ оны сүүлээр батлагдах байхаа. Эдгээр сууцууд нь нарны эрчим хүч буюу сэргээгдэх эрчим хүчийг ашиглах боломжтой маш сайн дулаалгатай байх юм. Эрчим хүчний үр ашигтай хэрэглээ бүхий үр ашигтай сууц гэж хэлж болно. Энэ төрлийн үйл ажиллагаанаас гадна бодлого, хууль эрх зүйн орчин бүрдсэн байх хэрэгтэй. Ихэнх орнууд энэ чиглэлээр эхний алхмаа хийсэн. Бохирдолтой тэмцэхэд бодлого, хууль эрх зүйн орчин шаардлагатай. Цахилгаан станц, замын төгжрөл, гэр хороололд ашиглаж буй зуух гэх мэт бохирдлын их усүрээр зохицуулалт хийх шаардлагатай. Бохирдол ялгаруулалтыг зохицуулах ёстой. Эрчим хүчний илүү үр ашигтай, илүү цэвэр их усүрлөв шилжихэд иргэдийг урамшуулах механизм хэрэгтэй. Үүнээс гадна дүрм журмаа мөрдүүлж энэ асуудалд иргэдийн анхаарлыг хандуулахад мэдээж шийтгэл торгуулийн арга хэмжээ авч таарна. Одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль эрх зүйн зохицуултыг аваад үзэхээр хэрэгжүүлэхийг зорж байгаа арга хэмжээгээ эхлүүлэхэд их хүндрэл тулгардгийг олж мэдсэн. Урамшуулал болон торгуул шийтгэлийн систем байхгүй бол хүмүүсийн тогтсон ойлголтыг өөрчлөхөд үнэхээр хэцүү байдаг. Баярлалаа. Бидний ярилцах цаг дуусах төхөж байна. Дараагийн удаа тантай төсөл хөтөлбөрүүдийн талаар дэлгэрэнгүй ярилцах боломж гарна гэж найдаж байна. Ярилцлагатаа таатай байх болно. Хамгийн чухал нь монголчууд бид хийж хэрэгжүүлсэн гайхалтай ажлуудын төлөө Азийн хөгжлийн банкнд баярлалаа гэж хангалттай хэлсэн эсхийг сайн мэдэхгүй байна. Баярлалаа. Нэр төрийн хэрэг байлаа. Баярлалаа. Баярлалаа.